байцгаана уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Эцэг эхчүүд маань хүүхэд маань ой 2 сартай, ой 3 сартай манай хүүхдийн шүтсэн орчлоо яах вэ гэж их асуудаг. Шүдний эмч хүүхдэд үзлэг хийсний дараа ямар эмчилгээ хийх вэ гэдгийг эцэг эхтэй эхлээд тайлбарлаж өгдөг байгаа. Шүдний цаарал маань өнгөц болон толбоо үедээ байгаа бол түрхлэг түрхэж эмчилдэг. Хэрвээ дунд болон өнгөц цаарлын үедээ утсан бол бид нэр шүдийг цэвэрлэж ломбтдаг байгаа. Тэгэхээр хамгийн багадаа юм ой 6 сартаа хүүхдээ шүдийг бол ломбтдах шаардлага гарч ирж байна. Тэгэхээр хүүхдийн шүдийг ой 6 сартаагаас нэхлэн ломбтж болдог байгаа.